Like, subscribe дараарай. Сайн байцгаана уу? Энэ бүх заримгнууд viral болж байгаа. Энэ заримгнууд хятадаас заримг. Аха, тэгээд би бид хоёр болохоор энэ бүгдингийн амсаж Аа, үзэн. туршиж үзэн. Аха. Та нар энэ заримгийг харсан байх. YouTube Short, YouTube дээр, TikTok дээр, баг бүх app дээр Тэгвэл амар TikTok. алдартай болсон. Ялангуяа энэ хоёр, энэ ардаа хоорны энэ төрөлтэй, энэ мангоных та нар байна штэ, яг энэ хоёрыг харсан байх. Гэхдээ метр бит хоёр бүх төрөл нь байгаа нар да. Энэ нэг юм тоор, шар тоор гэсэн нэг ийм төрөлтэй, энэ лимонтэй энэ ардаа. Тэгээ энэ амар сонирхолтой төрөлтэй энэ ардаа. Амар гоё гац. Тэгээ би Сонирхолтой хэлбэртэй догддог төрөл нь усан үзэн. Бит хоёр амар догдолж чинь, ягаад гэвэл би өчигдөр нэг юм бичлэг энэ үзсэн. Тэгээ тэр бичлэг нь дотор нь ингээд амар амсаа, тэгээ амар гоё гэсэн. Бэж. Тэгээ энийга сүүлчэнд амсан. Хамгийн сүүлд амсан. Ягаад гэвэл амар сонирхолтой хэлбэртэй. Эхлээд лимон нэг нь амсаж үзье. Чи онгойлох. Таа, бүгдийг онгойлгочлоо. Амар гоё өнгөтэй харагдаж байгаа, амар ингээд метр бичлэг гэхээс өмнө бүр ингээд байсан. Одоо эхлээд энэ лимонтыг нэм ногоон юм шар. Хараа, эсвэрний хараа. Гоё. Ингэж онгойлгоно. I'm done. I don't need help. Ингэж Яг идэх унах чи ш. Ингэж идэх хэрэгтэй. За, би бол ингэж идлээ. Йоо, энийг хардаа. Урсгаар нь ингэж идэх хэрэгтэй. Ягаад гэвэл зарим урсгаар нь ингэж яагаад Энийг хардаа. би гардаа. Энэ амар гоё яригч штэ. Энэ пластик шиг харагдаад байна шүү. Энэ хардаа. Cheers. Йоо. За, нэг харъя. Амар гоё. Энэ араа. Ийм гоё харагдаад. Гадна талд нь ийм нөө шоколад шиг юм байгаа. Энд орсон йогурт, Ийм крем. Үгүй, крем биш. Амар гоё. Крем биш. Йогурт. Энэ йогурттай лимон гэсэн штэ. Энэ заримг гоё амттай байна. Гэхдээ лимон шиг амтагдахгүй байна. Хөдөө нөө гэж юм. 10-аас 100 мянга. Энэ гоё юм байна. За, одоо дараа Дараа нь нэг. Йоо, би энэнд амар догдолтой ш. Энэ штэ шар тоор гэж бодож байна. Энэ зүгээр тоор, гэхдээ энэ шар тоор гэж юм. Нартаа. Яаж онгоол? Нах, ингэж явах хэрэгтэй шүү. Битээ энийг аваарай. Йоо, энэ ямар гоё хэрэгч шин нартаа. Яг уул шиг, уул шиг аз. Аха. Метр бүр амар догтлоо. Cheers. Нартаа. Бич та минийх байгаа юу? Нартаа. Энэ шар юм байна штэ. Тоор юм шиг байна. Энэ бол лимон шиг биш. Яг тоор амтагдаж байна. За, дараа нь Манго. Метр яг энийг туршиж үзмээр байна гэсэн байхгүй, яг энийг. This Юу вэ? Энэ юм биш. Тийштэй. Энийг ардаа. Энэ доотлол нь golden ш. Яг лаа шиг харагдаж байгаа. Аха. За, манго. Mango. Ихэнх хүмүүс манго хамгийн гоё гэсэн. Bro, I never tried this. Энэ амар амар гоё. Биш та. Ноноо үгээгүй шүү. Энэ дот 10-аас 10. Энэ болохоор адилхан. 10-аас Lemon. 10. Ягаад гэвэл жинхнээсээ тэр тоор нь амтагдсан. Энэ болохоор лимонтой адилхан оноо өгдөг. Йоо, энэ амар яг манго идээд байгаа юм шиг. Энэ амар гоё, амар гоё. Дугаалахаар нь тэгээд энийг идэхээр амар гоё. Мангоны төрөлтэй юмнууд амар гоё штэ. Бид хоёр штэ. Энэ тоорны, шар тоорны, лимоны, мангоны, усан үзэмний заримнуудыг туршиж үзээгүй. Хэдэн оноо? 10-аас 10 их 80. 10-аас 10 их 80. Идэж хангахгүй юм байна нэг. Амар гоё. Би идэж зогсож чадахгүй байна. Аха. Яг л амар гоё. За, дараа нь тараа. Peach. Энэ тоортой заримгийн туршиж үзэн. Энийг би хамгийн гоё нь гэж бодсон байхгүй юу? Бүгдийг нь торт шиг амтагтаад байгаа юм. Торт. Тоор уу? Үгүй, торт. Нэг ордоо амар гоё шнардаа. Яг нөгөө нуур будаг хийхээр нэг юм тараадаг юм байна штэ. Аа, нөгөө squishy юм. Аа. Яг тоор шиг харагдаж штэ. Тэгээ өнгө нь амар гоё юм те. Туршиж үзье. Долоохоор нь Удун болоод байна. Аа. Энэ бас амар гоё. Бүр яг тоор биш. Тэгээ нэг тоорны амттай чихэр мэхэр байдаг шүү дээ. Яг тэр шиг амтагдаж байна. Амар гоё. Тэгээд амар гоё. За, би оноо өгье. 10-аас хэдэн сая? 10-аас 100 мянга, 100 мянга. Үнээр хэлэх юм бол манго шиг гоё биш. Гэхдээ яг 2 дугаар байранд орж ийн, энэ бол амар гоё. Тэгээ мангог нь гүйцэхгүй. Тэгэхээр хамгийн их 80. Одоо Созми. За, энэ дараа сонгоолгоор байна. Энэ би амар догтчих шүү. Бро, ямар дог. Үу, надаа яг усан үзэм шиг байгаа зүнэрт. Амар чимнэлийн ягаан, тэгээ бас яг жинхэнэ усан үзэм шиг энэ амар гоё. Cheers. Мм, Би зүгээр л долоо. Йоо. Би зүгээр л долоо. Амар гоё шүү. Йоо. Мм. Энэ хардаа юм ягаан, амар ягаан, тэгээд бас амар, бүр амар усан үзэм амтагдаж байна. Мм. Э амар гоё амттай, бүр амар гоё амттай. За, би болохоор 10-аас 10 сая, 10 сая, 10 сая. Манготой заримыг яаж болно гэхдээ дахиад амсаад юм. Хоёулаа гоё юм байна шүү дээ. Хоёулаа яллаа. Бүр амар гоё юм. Энэ нь илүү дээр эсвэл энэ нь илүү дээр. Энэ бүх заримгнууд ялсан. Яг гэвэл амар гоё амт. За, нэгийг сонгоод байгаа, нэгийг сонго. Тэгээд нэгийг сонгох хэрэгтэй байсан бол Энэ бас амар гоё л. Гэхдээ нэгийг сонго гэсэн бол энэ манготой байна. Нэгдүгээр байр, хоёрдугаар байр, гуравдугаар байр. За, чамд. Оо, тэгээ бас лимон штэ. Лимон нэ. Гэтэ уусаа лимон нэх. Лимон, бараг лимон. Тэр лимоны зарим. Зүгээр энэ дөрөв нь л яг төрөл шиг амт. Нэгдүгээр байр, Аа, нэгдүгээр байр. хоёрдугаар байр, Хоёрдугаар байр. гуравдугаар байр. Метр юм болоо. Тэгээд Нэгдүгээр байр. Тэгээд lemon энэ. Хоёрдугаар байр. Энэ нөгөө ингээд тосон үзэм. Энэ шар, тоор, манго. Тэгээд дөрөвдүгээр байранд энэ идэж ханахгүй байна уу? Бүх заримнууд бүр амар гоё байлаа. Бид хоёр бүр амар, бүр амар, амар, амар. Аха. Тэгээ бид хоёрын бичлэгийг үзсэн баярлаа. Та нар энэ заримыг харах юм бол заавал баг нэгийг туршиж үзсэн хамаагүй, зүгээр нэгийг заавал туршиж үзээрэй, бүр амар гоё заримыг байлаа. Хятадаас гаралтай заримыг нэгийг туршиж үзнэ гэх юм бол усан үзэм, манго эсвэл тоорыг нь. Гэтэ мангог нь туршиж үзээрэй. Хоёрын бичлэгийг үзсэн баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Bye.